Манай одоо гэр явахтад ухаарч хэр хэрэгтэй. Орой бол үе тата төврөөд юм уу нэг жаахан юм жоохдоо сул үгийн ханыг хаяад хүүхдтэй илүүхэн монгол хэлэн хэрхэн сурах тухай үжил санааны ач хийсэн дээр байхаа. Тэг бол одоо гэрдэн бээн даа сурчхийн дараа нэг ойлгол. Бид чинь ерөөсөн анх дунд төгсөн сурлын хэмжээтэй баг сурлын АЭ-ийг даад дэлгэх учир байхгүй шүү дээ. Юунд нь тэгж гутрана вэ? Өөрийн бидний итгэлтэй бай, өөрийн хүүхдэд итгэл зорих хайрлаа. Тэдэнд гутрах сэтгэл өгөхгүй, сургууль очихгүй, сурд билгүй гэсэн ийм нэг бодлыг хурдан тагдаж хаяа, анхлахам. Ангуу сая хэлэлт болд ирнэ. Үгүй л хүүхдийн сургуульд нь юмдаг чамайс гацлах юм гарч магадаа. Тэгэд банк чулууд гаргад нэг гаргад нэг удаан найзынхын жихэн найзынхын чулууны хийгээд өгчий, ойлтлоод энэ гарга таниад юм, дараа гарга манайд ингэж нэг. Одоо өнөө маажан тавиад А улаан баглаад чуглаан балаатганы бэх хурдан. Тэрнийхэн орон тэр жоосоны гаргаад хэдэн хүүхдэн чуглуулаад сүлэг дуугийн дуулуулаад урам жиргэн хөгжөөгөөд ингэж ажил болохгүй юу анчаа. Ерөөсөө манайхан ер нь 80-аад оны сүүл 90-аад оны дунцаас их дөрөйтсөн. А заахан ярхууцгаад дөн усар овооноор ямар насан баяр ингэж дяхуулдаад л. Тэгэл ихэд ориголдоод л. За дараа нь хоторлоо ламаа асар авлаа. Одоо үйдлээ хотороод асар бол ямар болж гинөө. А нээжин тэрэгт төрөө хөдөндөөс л нээжин тэрэгт улаан баглаад балаарчаа ламаа. Одоо тэр нь одоо их соёл. Одоо соёлын үүдгээ мэдлээва. Одоо ингэ хамарт нь утаа ороод ухаалт дийггүй дараа удаа бол гэж амархан шүү. Инхтэр нь бид зөхөөрөх чухалтай байна аа. Ахтуу нар бинэ. Одоо өнөө нэг жороо нохой жилэн гэж шиг нийлдэд наад нэрдэн бэ. Ярихгүй бол амд байрхсан тийм учир байхгүй шүү да. Онцгой манай шилийн гол тийм болцсон байсан даамаа. Жолоо нохой жирэн гитэсийг юмсууд гихгэдээр ярихгүй чинь ахдаг бол энэ чинь энэ үнэр. Төр хэдэн жилийн нэ тэгэд Монгол соёлын халамтад ирсэн өнөөдөр ийм хүмүүс хүрнэ үү? Монгол сонин сэтгүүдийн чахаалдах жилээсээ жил муудж байна. 90-аад оны дунд ч болоод жооны 30 хүрэхгүй байна гэж байна. Сонин унсан хүн хэд байна аа? Сэтгүүд чахаасан хүн хэд байна уу? Монгол нам гэрдээ оолаад ирсэн хэд байна уу? Харин одоо тор сүлжээнээс одоо өнөөдөр өний авч ин магад тэр яавч ин Монгол нутгийн юу гэдээ цэ юу гэдээ таагүй. Монгол нутгийн жоохон соёлоор их ганцсан үнэн байдал. Хэдэн бүх ястаар ламаа овооны одоо нэг бүхтэн дуудан гаргаад дэвүүлнэ үү? Юу юм бэ? Оно мөрөн гаргаад тав. Тэр одоо алтан сүхэн дээр таарсан чинь бүгд төрөн дургайсан. Одоо мэдв үү?